бүлэг зөвтгөл дараа засварлага авъя гэсэн. Би засварлага авахын зөв гэж байна. Энэ дээр манай ардын намын бүлгийнхэн ургуун шаргуунууд авах шаардлага байхгүй. Ягаад гэвэл бас өнгөрсөн 3 жилд бол бид бүхэн бас ковид нөхцөл байдлыг хурамтж ер нь хаахтар одоо сөрөг хүчин гэдэл одоо таа бүхнийг боомлол хашигчаал наан цаана гэд байсан түүхэн тохиолдол байхгүй. Тэр нь хаяа нэг юм гараад эргэнгүүт сая байнгын хорон дээр нь яаж байгаа. Байнгын хорон дээр асуудлыг гаргаад тавингуут тэр олонхоро заавал тэрийг авч явахгүй л бас нэг тиймдээ иймдээ тэр жирэж харж ярддаг барьдаг тэр юм танарт үнэндээ байдгүй шүү дээ. Тэгээд л төсөв тийм байна, ийм байна. Бүгдийг л ойлгодог. Нөхцөлөд л ийм байна гэж бүгдийг ойлгодог. Тэгвэл одоо нутгийн өөрөө удирдахсны байгууллагач үндсэн хуулийн тусгайлан заачихсан. Би энд одоо аймгийн дарга хийжсэн, аймгийн хурлын дарга хийжсэн маш олон хүмүүс байж байдаг. Ер нь одоо ерөнхий сайдын яриад байгаа бодлого чинь нутгийн өөрөө удирдахсны байгууллагыг бэхжүүлээ, төвлөрлийг сааруулээ, орон нутгад эрх мэдэл өгье гэж яриад байгаа шиг байна. А гэтэл бүх үйлдэл нь төвлөрүүлэн датсан. За мөн одоо эрх мэдлийн булаасан. Нэгжийн хуулиар одоо бид нар яаж тэмцээд бараагүй шүү дээ. Аймгийн иргэдийн төлөвчтэй хорлыг тэргүүлэхгүй болгоо хийцсэн. Тэнд гардаг эрх мэдэл гэж үндсэндээ юм байхгүй болгоцсон. Бүх одоо салбарын хуулиудаар томилгоог босоод өвчнө хийж байна. Сая боловсролын хуулиар гэхэд бүх сургуулийн захирлыг одоо боловсролын яам мэддэг болчих байх шиг байна. Одоо газрын хууль тгээ бэлтгэчихсэн байж байна. Тэгэхээр одоо аймагт юу үлдсэн бэ гэхээр аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хорлтчин төсөв батлах газрын зохион байгуулалтыг хэрэгжүүлэх ийм л одоо бүрэн эрх үлдсэн. Тэрнийх нь нэг нь одоо суглаад авж байна. Суглаад авч байна. Энэ өөрөө эдийн засгийг боомлох, эдийн засгийг солонгоруулах бүх үйлслийг боомлно. Та бүхэн боддоо ховын өвчлийг дэмжин, ховын өвчл бүтээн байгуулалтыг хаана хийх вэ? Газар дээр хийх. Тэр баг дөхчих байгаа газрыг, суман дөхчих байгаа газрыг, аймаг дөхчих байгаа газрыг засгийн газрын хэн юугаа хийх юм? Тэр том том бүтээн байгуулалтуудаа л одоо хяналтандаа авч идэгэн байгаа биз. Тэр угаалгын газар, тэр одоо засварын газар, тэр нэг дөрвөн айлын орон сууц эдгээр одоо нэг шин төлөвлөлтийн асуудал энийг засгийн газар мэдээлтэд авч юугаа хийх гэж байна? Одоо нэг агентлаг бий болчихно. Тэр агентлаг руу явсан бичиг ирдгүү. Хизээч ирэхгүй. Тэгэлтээ одоо бүтээн байгуулах сар нь 4 сар, 5 сар, 3, 4 хүн сар байдаг. 4 сард явсан бичиг айгүй бол 10 сард очино. Ингээд одоо эдийн засгийг боомлсон бүхэл үйл ажиллагааг энэ одоо хуулиар оруулж ирж байна. Ер нь тэгээ бид нар юм хэлдэггүй шүү дээ. Та нар нодон дагсуу хуулиар шатар сайдын оронтой оруулаад ирээ батлалчихсан. Өнөөдөр дагсуу хуулиар газрын хуулийн бүхэн концепцийг бүгдийг өөрчилж шүү. Тэгээ энийг хилэнгуут ураг шарга гад ойлголцсон мэдлцээгээд ингэж яаж яддаг. Ажлын дэмжээд байх тусам давраад гараад. Дандаа тэгд. Ер нь яг бид нар сөрөг хүчин хийгээд бид нар баригуудаач тэгээд байгаа юм биш. Нөхцөл байдал гадаад дотооддоо хэцүү байна. Нийгэм өөрөө бужигнаантай байхад бид нар одоо бас дайрн дээр давс нэмээд явах уу гэдэл үг хэлдэггүй. За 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 нэгэнт их хөрж байгаа юм. Нэгэнт 65-аараа явцсан юм. Нэгэнт 62-аараа бүх барин байж байгаа юм. Ерөнхийлөгч нь байгаа юм, засгийн газар нь байгаа юм. За яах вэ? Тэртээ дөрөв арт түмэн харж байгаа байлгүй гэд ингээд байх тусан одоо сүвэлдээ бүхэл бүтэн бүлгийг засварлага авах авахд одоо урган шаргуунууд байдаг болсон. Манай бүлгийн асуудлыг та нар мэддэг болсон юм уу? Таны бүлгийн асуудлыг бид нар мэддэггүй үстэ. Тийм учраас засварлага ер нь тухайн асуудал дээр ч гэдээ бахан байхгүй. Тухайн асуудал дээр ч юм. Тэгээд үгүй яах вэ? Тэгээд нэг хэсэг зөндөл юм байгаа шүү. Та нар ярьж болдог, бид нар яагаад ярьж болдгүй? Бидний хаяа нэг юм хилэнгуут бүгдээрээ бид нар л олох гэсэн шиг дайрчих юм та нар. Танаас айдаг юм хэм байгаа. Тэгээ үг хэлүүлчихлээ. Та нар захийн газрын сайд нар түр яагаад үг хэлүүлэх байгаа? Та нар үг хэлж яхад хин одоо ингэж дуурдаг байсан. Уу араас чи чин зөрөг түр үг хэлүүлэхгүй шүү. За, тавын бол бас хүн. Дугуй байж явах хэрэгтэй юм уу? Сонс. Уу одоо та нар одоо ямар ч юм. Бид нар 5 минут, 3 минут олддог. Та нар 65 уулаа бид нар руу дайр. Гөөгө цаанаас чинь дагнаад байна шүү дээ. Гөөдөө засварлага авахынгүүт өгүүлэхгүй гэдэг юм. Гөө муулаагүй намайг үг хэлүүлэхгүй шүү дээ. Гөө тэ ингээ өөрсдөө үг хэлүүлэхгүй чи юу ярих юм амар? За 50 байцгаа.
За 50 ам бол мацгаа, 50 мацгаа. Энэ биеийнхээ үе сонсоорцоо 28 сам туралтай болно.